Хоёулаа эхлээд хөлөө ингээ пиццаны цэцэм шиг болгоорой. Хөлөө пиццаны цэцэм шиг өсгийгөө ингээ нийлүүлээрэй. За, эндээс хоёулаа эхлээд тэнцвэр болохын тулд 1 2 1 2 1 2 1. Оо, сайн. За, өргөөд хөлөө өргөөд алхаарай. Урагшаага. За, хөлөө нийлүүлээ хоёулаа. За, хөлөө ийм байдлаас 1 2 1 2 1 2 1 2 гэж явна шүү. За, дахиад нийлүүлээрэй. 1 2 1 2. Хөлөө далилга далилга. Аа, сайн байна. За, наашгаа наашгаа яваарай. Оо, сайн. Хөлөө өргөөд яв, өргөөд алхаад. Аа, одоо өргөөд алхаад 1 2 1 2. За, саяны хэсэг бол Степ Аренагийн анхан шатны сургалтын нэгэнх хэсэг байгаа. За, та анхан шатны сургалтанд сууснаар араараа гулгаж сурдаг болно. За, дээрэс нь урд талаараа ганцаараа гулгаж сурдаг болно. За, дээрэс нь зогсож сурдаг болно гэж.